шарагдаа гараад ирсэн байна. Nice. Jump, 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 jump. Аа. Минийх ээжтэй гэр мэрээ цэвэрлээд одоо хогоо аях гаа гарч тий. Хогоо аяна. Миний үргэлцэх юм уу ээжтэйгээ цог хогоо? Оо. Хогоо. Хогоо бич. Байрныхаа доод талын ийм долоон давхарт ийм хог хаядаг цэг нээдэг. Тэгээ би хогнуудаа ялгацсан. Энд чинь ингээд цаасан хогнуудаа хаяна. За, энд болохоор ийм уутай хогнуудаа хаядаг. Уутай хогнуудаа хаяна. За, энд болохоор ингээд пиавер ингээд хогнуудаа хаядаг. Пиавер хогнуудаа пластик дотор. Тийм. Яхан болоорой. Ийш нь ингээ уутыг хаяна. За, лифтэд дарч. Оо, бас амар ингээ наагч лифтэд дарчиж. Лифтэд дараарай. За, дарч. Аа, дуудчих. За, дараарай. Аа, мөн. Зөв, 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 ганцхан угаасаа доор. Оо, хүрэхгүй юм нөхөө. Дарагдахгүй нөө. Та дараад үз, оролдоод үз. Дарагд чарна. Өө, чараас чадчихлаа ш минь гэж. Ээжтэйгээ яасан? Хог хаясан те. Тэгээд энэ чинь хардаа ингээ хогоо хаях зааварчилгааг нь бичсэн байдаг. Ингэж хайж болохгүй шүү, тэгэж хайж болохгүй шүү. Ингээрээ тэгээрээ гээд. Тэгвэл ингээ хүмүүс ойлгогдсон. Зургаар оруулчихаар ойлгогдчихож байгаа. Монгол байрнуудын сайт руу орохоор хог могоо аятайхан ойлгож хаядаггүй гэсэн амар хэрүүлээд юм лээ. Бас ингээд бас тэд нар зургаар ингээ харуулаад авчвал бас бичиг үсэг мэддэг хүмүүс, монгол бичиг үсгээ мэддэг хүмүүс байдаг юм шиг л шүү дээ. Тийм учраас тэд нартэй зориулаад их зургаар оруулж байгаа байхгүй. Энэ солонгосчууд чинь хэдий солонгос хэлээ мэддэг ч гэсэн нэгээд бичсэн ч ойлгохгүй байж магадгүй бараг зургаар харуулчих байгаа байхгүй. Тэр монгол ч гэсэндээ ийм арга хэрэглэх хэвээр. Одоо болохоор бид хоёр хоолныхоо хогийг хаях гаа гараад ирсэн байна. Энд чинь ингээ хоолныхоо ой энэ Мишель охин. Тэсгээс юм. Яг доор. Ва, амралтын өдрийн Абагийн гарын хоол. Загас, хоёр төрлийн загас. Мишелийг айх байх гэж бодсон чи загас нь бүр айхч хүрээд идэх шүү тэр. Йоо, би бол хүрч чадахгүй шүү дээ. Аав шиг юм байна л тэ. Оо, дотор нь ингээ цагаан гав хийгээ сармис хийж. Дотор гэдсийг аваа цэвэрлэсэн. Бүр сонирхож харж шин. За, ингээд гоё шар. Би тэгээд сая бүр Мишелийг айгаад болсныхан дараа идэхгүй мэдэхгүй гэх юм болов уу гэж бодсон юу. Яа. болохоор энэ чи ингээ будаа агшсан. Гал дээр гоё будаа агш. Амт нь аймар гоё болдог байхгүй ингээ гал дээр будаа агшихаар. Юу илээ? Юу илээ? Вэвэ гэ загсыг вэвэ гэж хэлдэг байхгүй. Энэ бас оо мах гэнэ. Оо, энэ болохоор вэвэ биш мах болоод байна. Оо, бас лемон юм уу? Оо, за лимон цацаад. За, нөгөө загас чинь юм. Яа, чи загас гараа үнэрлэлтэй. Гараа одоо угааш штэ. Хөөх, ямар байна? Аа, ам руугаа хийж үнэрлэдэг нь яад юм бэ? Ямар байна уу чинь? Зүгээр байна уу? А? А? Юу гэнэ үү? Гоё гэж. Йоо, ямар аймар юм бэ? Угаа Чи юу идэж байгаа? Витамин С идэж байгаа юм. Витамин С идэж байгаа. Лимон долоогоод идэв гэх юм. Аа? Мм. Тэ шарагдаа гараад ирсэн байна. Nice. За. Энэ болохоор ер нь хоёр орны. Тамир тэгээд идэгдэг материал орсон хоолойгоо Монголын борц орсон. Борц дан борцны махаар дэвтээс өчигдөр дэвтрээсэн борцны махаараа тэгээд мёг Солонгосоос болохоор мёг. Ээ шилт. Оо. За зогсоо идцгээе. Могойн жуус хийж үе. Энд би ингээ юм буйцаа хийцэн. Буйцаа. Буйцаа чи айгу эрүүл мэндэд ач тустай. Шүүс шахагчийг ер нь авснаас хойш бас төдийлөн хэрэглээгүй. Яг ингээд шүүс шахах хэрэгцээ чин байн гараад байхгүй. Одоо би чи нөгөө diet барьж байгаа. За ингээд ийм өрцөө чи дэглэм барьж байгаа болохоор тэрэндээ зориулаад ингээд миксер дээр ууж байснаа болиод одоо ингээд шүүсийг нь шахаж уухаар болсон. Яг бол ийм цагаан гав хийж байгаа. Гэтэ би ийм цагаан гав хэдэн хэмжээтэй хийх юм мэдэхгүй байна. Цагаан гав хий гэсэн грамм нь байдаг юм бөлээ. Гэтэ би ийм 20 граммыг хийчлээ. Тэгээ энэ өвөрцөөгээ хийсэн. За тэгээд дараагийн хийх зүйл нь гэвэл ийм алим. Хаа хаяад бол энэ манай шүүс шахагчийн хэрэг гардаг шүү дээ. Баян шүүс шахаж уудаг хүмүүс. Гэтэ шүүсийг бас баян ингэ шахаж уух чинь бас жимс бол шахаж уух эрүүл мэндэд сайн биш. А ийм ногоо шахаж уух чинь бол зүгээр байхгүй юу? Жимс чинь болохоор нөгөө сахар маар фруктоз аюу ихтэй шүү дээ. Тэгэхээр тэрийг байнга ингэ шахаж энэ гол найц. За яг хөө тэгтэй гайгүй байх. За ингээд лимон тэгээ алим. За эднийг шахацгаая. Аа. За ингээд шахаад ирчих. 600 бараг юм байна. 600. Тэгээ ингээд хутгах нь хутгаж байгаа. Nice. Амжилттай жингээ асахын төлөө. Йоо! Тэгэхдээ энэ орц айгүй аятайхан юм байна. Өмсгөлд нь нэг тийм аймар цагаан гааны нэг юм айгүй нэг юм хурц халуун ногоо шиг тийм амт нам. Халуун ногоо шиг гэхээр юу гэдэг юм цагаан гааны нэг акта амт хэдэн штэ. Төгсгөлд нь сайн амтагдлаа. Өө. Гэтэ амтанд дажгүй лимон хийсэн болохоор лимон алим хийгээ өрцөө лув чихэрлэгдүү төрлийн ногоонууд хийсэн болохоор цагаан гааны тийм нэг аймар амтыг дараа хийчих. За надлаа арчих. Өө энэ удаа Мишелээ ийм эмхт болцсон. Цэцэрлэгээсээ гутал ингэж нааж урлаж ирсэн байхгүй. Тэрнийхээ юм шигтгэг чихэндээ наана гинэ. Оо япа. Я. 요 논문에서 인용한 거야. За Costco ороод манай охины юм байгаа байдлыг хар та. Ингээ хэвтэх гинэ. Би бүр ийм бичлэг үзчихээ. За арайч та манай охин арайч. Одоо оройн 10:59 болж байна. Охиноо унтуулчаад жоох юм янзалж авчаад тэгээ гэрээсээ гараа авч байна. Яг гэж гараа авч байгаа гэвэл нөгөө нэг охиндоо төрсөн өдрөөр нь бэлэглэсэн өгзөг шүү дээ сая. Тэр чинь iOS дээр суудаггүй. Зөвхөн Android дээр ашиглах боломжтой ийм үзэг юм байна. Тэгээд бид манай гэрийнхэн чинь бүгдээр iOS юм чинь ямар ч боломжгүй болоод одоо энэ PC бан руу орж тохиргоог нь хийх болоод ийм компьютерийн газар руу орж байна. За амжилттай бодлоо. Costco-ос ийм гоё салат авсан. Бэлэн бэлтгэсэн ногоо байлаа амар. Оо, хөргөгчинд байгаа хүрчээ юу? Би physical ашиг бүр давтаж үзчихээ дахиад өчигдөр үзсэн юм нэ. Дахиад үзсэн. Тэгээ энэ хэсгийг яг үзэж чадаагүй юм. Яа, монголчууд ёстой хүчтэй лээ. Ёсны талх барьсан одоо. Амар гоё юм шүү дээ. Нөгөө талх маань ийм гоё болсон нартай ойсны. Би нөгөө гурил будаага асцсан байгаа байхгүй юу? Тэгээд 3 хоног сайн гасцсан байжгаад одоо ингээд биш ээ биш 5 хоног гассан юм уу? А эхний 2 хоног нь угаасаа төмөс идсэн. Нүүрс усаа асчаад тэгээд нүүрс усаа асч өнөөдөр чинь 7 дахь хоног байхгүй юу? Тэгсэн чинь энэ овоосны талх хийж идээд ингээд идсэн чинь аймар гоё амттай. Цэцэрлэгээс нь авсан. Тэгээ бид гурав нөгөө тоглоомын төв очиж тоглох гээ явжээ. Нэрт. Өнөөдөр аваа ээж амарсан болохоор. Тоглоомын төв явцгаана. Аймар хөөрхөн харагдчихна та хоёр чинь. Jump, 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 jump. Хүүхдийн тоглоомын газар дараад ирсэн. Тэгээ одоо нөө Солонгос Black Friday болж байгаа. Тэгсэн чинь хөөрхөн ирсэн чинь 30% бас хямдралтай болчихож үндсэн тасалбарын нь 20 мянга байдаг байхгүй юу. Тэгээ сая 30% хямдраад 14 мянган вон. Тэгээ эцэг эх нь бас тусдаа нэмэлт төлбөр төлдөг. Үсрээрэй. 맞지? 멋지게 흐트흐트 흔들어. 땡, 아. 한 번 더. 흐트 흐트 흔들어. Ваа, энэ тагаа охиныг хар даа. Ээжтэй гоё хоол идчихсэн. Ваа. Оо, баярлалаа. Оо, баярлалаа. Аа, машинэ. 방송에서 안내 말씀드리면 센터에 있는 김지민 어린이. Аа. Дугуйндаас бишээлээ машиндаа сууцсан. Дэлгүүр шин. Яа та манай энэ дэлгүүр энийг гоё юм түрээсийн машины үйлчилгээтэй. Тэгээ ингээ хүүхдүүдтэй бүгд машин дээрээ суугаад тухтаа ингээд шопинг хийх боломжтой. Эсвэл тоглоомын төвд нь тоглож байна. Энэ гэхдээ манай хүн бөөн баяр. Хараад. Ийм нохойны ч хүртэл зогсоолт. Нохойгоо чинь ингээ үлдээчихэд 0 руу орно. Эцэст нь. Өнөөдөр Мишелийн цэцэрлэг нь ийм мандарины талбай руу очичоод ирсэн. Тэгээ манай охин ингээд манай охины гоё түүсэн. Тэгээ миний охин ингээ мандарин ээж аавдаа түүж авчирсан байна дээ. Мундаг охин шүү. Баярлалаа. 아? 오이. 이거 봐봐. 오이. 오이. 그렇지. 이건 뭐야? 미셸. 이건 어디 있어? 오이. 나다. 그렇지. 당근. 당근. 맞아. 그러면 미셸 이건 어디 있어? 바나나. 아, 자, 미셸 балаараа чиг отчих. Ээж нь энэ бананыг барьж. 바나나. 맞아. 그러면 이거는 어디 있어? 이거는 하나. Энэ хаана? 아프. 맞아. ачаа дардаа хаана? Апл нь 어디 있어? 응? хаана дараарай. Гэж. Тэгвэл энэ англи дээр нь дар даа. Энэ англи хэсгэн дээр нь дар даа. Apple. Оо, миний охин хэлдэг. Миний охин чинь apple гэж мэддэг тийм. 爸爸。 Энэ чинь Мишель юу лээ? 苹果。 Энэ хаана байгаа лээ? Энэ хаана байгаа лээ? Энэ юу лээ? Үгүй. За, хаана байгаа лээ?